За 1995 онд үйлдвэрийн осол байгалийн аймшигаас урьдчилан сэргийлэх тэдгээрийн үр дагаврыг арилгах салбарт хамтран ажиллах тухай Монгол Улс, Оросын холбооны улсын засгийн газар хоорондын хэлцээр угалсан. За хэлцээрийн хүрээнд засгийн газар хоорондын комиссийн хуралдаан 13 удаа болж, бүс нутгийн хуралдааны жилбэр 2-оос 3 удаа тогтмол хийдэг уламжлалт тогтсон байна. За хамгийн сүүлд 13 дахь удаагийн хуралдаан 2014 оны 10 сард Монгол болсон юм а. За энэ үеэр онцгой байдал гамшигаас хамгаалах чиглэлээр Оросын холбооны улсад суралцагчдын тоог нэмэгдүүлэх хил орчмын ойхэрийн түмрээс хамгаалах талаар манай талаас хүндий ярьж хойд төршийн зүгээсч нааштай хариу өгсөн. За мөн өнгөрсөн 9-р сард Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин Монголд хийсэн айлчлалын үеэр ойг түмрээс хамгаалах тухай засгийн газар хоорондын хэлцээрийг үзгэлжээ. За хууль эрх зүйн хувьд хоёр орны онцгой байдал гамшигаас хамгаалах салбарт хамтран ажиллах баримт бичгүүд тодорхой төвшөнд байгуулагдсан. За энэ хүрээнд 2009-2010 оны үед зодод нэрвэгдсэн Монголын малчдад туслах Оросын холбооны улсаас 35 чингэлэг өвстэйчээл за хүнсний тусламж илгээж байсан бол 2013 онд Алс Дорндод тохиолдсон үерийн гамшигыг арилгахад Монголын засгийн газар 50,000 долларын буцалтгүй тусламж үзүүлж байжээ. За 2008-2015 онд онцгой байдлын 30 гаруй албан хаагч Оросын холбооны улсад суралцсан байна. За энэ мөтер хоёр орны онцгой байдлын салбарт хамтын ажиллагаа сайн хөгжиж байгаа юм а. За гэхдээ цаашид харилцаа хамтын ажиллагаагаа илүү хөгжүүлэх шаардлагатай байгааг шадар сайд хөрсөх тэмдэглэлээ. За хил орчмын бүс нутаг гамшиг осол болоход бибидээ шуурха тусалдаг бай. За энэ тогтолцоог нарийн тогтооё гэж хэлсэн Оросын холбооны улсын сайд Бучков за эх 5-р сард Москвад Монгол Оросын за хамтарсан сургалт хийхэд шадар сайдыг хүрэлцэн ирэхийг урьлаа. За гамшигаас урьдчилан сэргийлэх эрсдлийг бууруулах чиглэлээр хамтран ажиллая. За өмнө байгуулсан гэрээ хэлцээрээ дараагийн төвшөнд гарах цаг болсон гэдгийг шадар сайд хүрсөх хариуд нь хэллээ. За уулзалт хоёр орны нөхрөлийг дурсан халуун дотнуур амьсгалд өрнсөн за хүний ам аврахын төлөө явдаг онцгой байдлын салбарт ажиллана гэдэг бол эр зоригтнуудын ажил эх орон эр зоригтнууд дээр тогтдог юм гэж шадар сайд хүрсөх хэлээд Оросын мэрэгжил нэгтнүүдийн цааштай ажилд амжилт хүслээ.